Almost everyone has heard of the famous English Renaissance poet and playwright William Shakespeare's Romeo and Juliet. This includes people who don't have any interest in theater at all. Romeo and Juliet, which is a tragic love story that serves as a symbol of eternal love, was first performed in Mongolia in 1966. Before then, Shakespeare's Othello was a trailblazer for world classics in Mongolian theater. As such, Shakespeare, a prominent figure in world history, has a special place in the history of Mongolian theatrical art. Шекспирийн өчнөө олон жүжигүүд манай тавигдсан. Энд одоо Отеллын зураг байна, Гамлетийн ховтос байна. Тэгэл энэ одоо сонгодог бүтээлүүдэд тэр ёс заншилт, тэр ерөнхий дэлхийн одоо хүн төрлөختний тэр асуудалд монголчууд яаж ханддаг юм бэ гэдг нь энэ жүжигүүдээр дамжуулаад харагдах жишээтэй тийм ээ. Director Gindung once said, Othello requires professional skills from theater artists, as it has been challenging the world's theater artists for 350 years. I'm glad to say despite the criteria, our artists were good enough for it, as they pulled off a really professional play. Монголын театр урлагийн түүхийг 1932 он 31 оноос эхэлж одоо түүхэнд тэмдэглэж бичтгэлтэй. These historical pictures and other significant items are preserved by the Mongolian Theater Museum. Улаан гэр гэж ард түмний соён гэгэрүүл их том зүйл байсан байгаа. Тэнд тухайн үеийн одоо залуучууд цуглаж, бэхтруу сонсож, тэгээд тэндээс дуу сонсож, ичин хорлоогой, хамт сэрэнгой дууг сонсож, бас тэр хөгжмийн аянд бүжгэлж, ингэж манад энэ хүмүүсийг соён гэгэрүүлэх үүс эхэлсэн байгаа юм. Театрын урлаг гэдэг энэ урлагийн салбарт төрсөн хүн миний ээж өөрөө жүжигчин төв театрт дуучин байсан. Би тэрл театрын тайзан дээр тоглосон жүжигийг үзэж, уйлж инээж, тоосонд нь тоглож өссөн. Тийм болохоор энэ театрын музейд орж ирэхэд үнэхээр Монголын театрын түүхийг, Монголын тайз дэлгэцийн урлагийн түүхийг эндээс харахад сайхан байдаг. The Mongolian Theater Museum has been operating at this location for 27 years, opening at the Cultural Center of Mongolia on World Theater Day on March 27, 1991. Монголын театрын музейн хувьд бол 1973 оноос бол сайд нарын зүйлийн тогтоол 256 дахь тогтоолоор бол байгуулагдах шийдвэр гарч ирсэн юм аа. Тэгээд түүнээс хойш бол орон байрны асуудал бол хэцүү байсан. Тэр үед бол Чинван хамт оржийн өргөнд барилуулахаар бас санал тавьж исэн юм байлаа.
The museum opened with over 1,000 items for exhibition, but now it has 9,494 pieces. 5 үзүүлгийн танхимтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Art Hall, Stage Art Hall, Theater Convention Hall, Folk Music Hall, Mongolian Cinema Arts Hall. We will travel through the timeline of Mongolian theatrical arts and see its path of development through these halls. These exhibits include photographs, manuscripts, clothing, sets, costume renderings, presentations, posters, sculptures, and paintings. Photographs make up the biggest part of the collection. За эхний үзүүлгийн танхим бол хөрөг зургийн танхим, тайз дэлгэц. Одоо манай алтан үеийнхний одоо уран зураг, хөрөг зургуудыг тавьж үзүүлсэн эхний танхим байдаг. The art hall consists of a collection of portraits, paintings of famous Mongolian artists, and the scenic art of dramas, operas, and ballet. Working with other arts organizations and individuals, the museum sometimes organizes exhibitions for artistic festivals, which is important for promoting art, enriching the foundation of Mongolian arts, and sharing research material. An example of this is an exhibition of work by Inner Mongolian photographers where over 60 photographs of Badakar Monastery were presented. Энэ үзэгдэл болохоор Монгол улсын үндэсний гэрэл зургийн холбооны урилгаар Богдоодын гэрэл зургийн холбооны 20 гишгүүд хүрэлцэн ирээд оролцож байгаа. Тэгээ энэ гэрэл зургийн үзэсгэлэнгийн гол ач холбогдол нь болохоор одоо хоёр орны соёлын солилцоо гэрэл зургийн нөхөрлөлийг ахиулах үүднээс ялангуяа цааш цаашдын аж ахуй соёл сурталчилгаа жуулчлалын үйлсийг хөгжүүлэх үүднээс одоо энэ гэрэл зургийн үзэсгэлэнгийг хийж байгаа. Тэгээд энэ гэрэл зургийн үзэсгэлэнг болохоор Монгол улсын гэрэл зургийн нэгдсэн холбоо, Монгол улсын театрын музей, Өвөр Монголын Богд хотын гэрэл зургийн холбоо одоо хамтарч хийж байгаамаа. Тайзны урлаг танхим байна. Энэхүү танхимд бол Монгол улсад хамгийн анх үүссэн мэргэжлийн театр болох Төв театраас эхлээд Musical Theater, State Academic Theater of Opera and Ballet, State Academic Theater of Drama, Mongolian Philharmonic Orchestra, Mongolian Puppet Theater, Mongolian National Circus, Military Ensemble of Mongolia. This hall contains dance costumes, manuscripts, novels, portraits, and photographs. Манай анхны театрын барилга байгаамаа. Бөмбөр ногоон театр нэртэй ийм ногоон театр байсан. It was established in 1927. National concerts were played for the opening ceremony. Одоо засгийн газрын яг зүүн урт талын өнцөгт байрлж исэн юм шиг байгаа. Тэр талбай дээр бол хүрээний өндөр хог гэж хогоо авчирч овоолдог тийм том талбай байсан. Тэр хогийг цэвэрлээд тэнд одоо соёлын төв байгууллага болох энэ бөмбөр ногоон театрыг багнагүй бүрэнхий оройтой ийм одоо сайхан театрыг барьж тэнд
одоо манай анхны уран бүтээлчид одоо энэ сонгодог жүжгүүдийг энэ тайзан дээр тавьж ийсэн. In 1949, the Bumbugur Green Theater was destroyed in a fire, which was a major loss for Mongolia's art and theater community. За одоо ингээд бүгд улсын хүүхэлдэйн театр руугаа орж ирж байна. За энд маань хүүхэлдэйн театр тоглогдож байсан одоо жүжигчид маань хүүхэлдэйн театрын жүжигчид маань харагдаж штэ тийм ээ. За Монгол улсад энэ хүүхэлдэйн театрыг 3 төрлөөр чи 4 төрлөөр тоглуулж байгаа. Нэгдүгээр таягт хүүхэлтэй гэж. За хоёрдугаар утсан хүүхэлтэй гэж тийм ээ. За гуравдугаар бээлийн хүүхэлтэй гэж. Одоо ингээд гартаа өгүүлчихэд хэлдэг штэ тийм ээ. За дөрөвдүгээр сүүдрэн хүүхэлтэй гэж. За тийм хүүхэлтэйнүүдийн бас нэг төлөөллүүдийг энд гаргаж дэлгэж тавьсан байна. Энэ бөмбөрийн театрт яажсэн тийм. Тоглогдож байжээ гэж тийм. За энд бол утсан хүүхэлтэй харагдаж штэ тийм. Хөгжимчин ба ботго юу гэсэн тийм одоо жүжигийн утсан хүүхэлтэйг энд дэлгэж тавьсан байна. Бас. Энэ өдөртэй. За энд бол улсын циркийнхаа танхим руу орж ирж байна. За энд нь бас тоглогдож ирсэн одоо юунуудын номеруудын маань бас фото зургийн танилцуулгууд энд гаргаснаас гадна бас алиалагч та нар алиа данзан содном гэж сонсч ирсэн үү? Алиа одоо циркэд юу яаж байсан? Юунууд одоо алиалагч нарын маань бас өмсч хэрглэж байсан хот циркчдүүдийг бас энд гаргаж битээр нь дэлгэж тавьсан байгаа. It also features a little puppet theater stage. The museum staff performs puppet shows with puppets and sets they made and has contractual agreements with secondary schools and gardens to perform regularly. Намайг цацаа нэмжил гэдэг. Иччээ. Иймэрхүү тоглоом да. The mini stage was created for cartoon performance. The cartoon characters are being used for children's performance and educational activities. Би анх удаага театрын музейд орж ирж үзсэн. Тэгээд энэ тагин хүрсэлтэйгээр анх удаа тоглож их гоё юм байна. Тэгээд ингээд хөдөлгөөд өөрөө яриад тэгээд найзтайгаа инээлгээд аюу сонирхолтой байд юм байна л та. Би намжлынх нь ихээр дамдаг маань нөө. За одоо бүгдээрээ манай музейн хамгийн сонирхолтой танхимуудын нэг хэсэг болох ардын хөгжим буюу үндэсний хөгжмийн танхим хэсэгт орж ирээд байна. Traditional Mongolian folk music has its roots in the 13th century, and around that time it formed a distinctive and distinguished identity based on the cultures and traditions of ethnic minorities. Гадаадын үзэгчдийн одоо бяцхан үзэгчдийн маш их сонирхлыг татаж энд тогтож одоо олон сайхан асуултыг асуудаг юм танхим байгаа. This hall presents musical instruments that were used by people who influenced Mongolian music. There are also musical instruments which were used in ancient times. Энийг эртний үеийн одоо цуу хуур буюу давсган хуур, за арслан толгойтой хуур, за мэдээч манай алдарт морин хуур, за тэгээ шудраг, ятг, шанз гэд олон сайхан ёоч ингээд олон сайхан хөгжмийн зэмсгүүдийг орж олно. Мэдээж аливаа театрын урлагийн тоглолт бол хөгжмийн зэмсгүүгээр бол хизээч хөгжмгүйгээр бол төсөөлөгдөх аргагүй байдаг. Гэрэ уньяар таажд байдаг өдөр дундаа сооног даажд байдаг үлдээ үе то тарган таун байдаг өндөр хөтөр баяхан буурал алтай хангай хоёрын билээ. За энэ бол театрын уламжлалын танхим байна. За энд нь бол тэр ардын хувьсгалаас өмнөх үеийн гэсэн тодтголтой театр урлыг төлөөлөгч нарыг бас ингэж цуглуулж дэлгэж тавьсан энэ танхим гэж хэлж байна. Шээ ангууны газар тоглогддог байсан жүжигчний хувцсыг бас энд дэглэж тавьсан байна. За тэгээд Данзааравчгийн бас өөрийнх нь зураг зөчлөөр хийсэн нүүдлийн театрын макетыг бас энд гаргаж тавьсан байна.
За тэрнээс гадна энэ танхимд манаас юу Данзааравчагийн маань өөрийн одоо зохиомжид Шулам аваан домог нэртэй уран зургийг бас энд байрлуулсан байдаг. За говийн довшууд дахь Данзааравчагийн өөрийн санаачлахаар нь барьж байгуулж байсан намтар дуулах татсны маань макетн дээр бид нэр ирсэн байна. За тэгээд Данзааравчаа маань өөрөө 9 бүлэг одоо аюу төвдийн зохиолоос Монгол ахуйдаа одоо уусгаж одоо шингээж хийсэн саран хөхөө намтрын маань бас тоглогддог байсан тайз гэж хэлж байна. хамгийн сүүлийн миний зохиолдог гэсэн таваагүй няшгүй гэж цам угт гайхалтай хэрэг тоглоод. Өнөөдөр янжин дулам ирээгүй байгаа. Тэр хайцсан. Би сайн мэдэхгүй байна. Тэгвэл чи өөрөө тоглож маргааш мөргөчдөд үзүүж. Би үгийн чэйжлээгүй байгаа. Ямар ч байсан гэж та. Өөрөө тоглож та. In the 1830s, renowned educator Danzaaravcha, the fifth Qawhatakt, founded the Temple Theatre of Danzaaravcha. This is a 3-storied wooden temple with an oriental design and a 2-storied stage. On the first and second floors, theatrical performances were given. Danzaaravcha was upstairs and controlled the stage with lights reflected with mirrors. It was the start of modern theater arts in Mongolia. Learn more about it in the Theater Convention Hall. Materials, photographs, and cameras that were once used by Mongolian filmmakers can be found in this hall. For example, the helmet used in the film Тухай, the Wise Queen. алдаа гарах юм бол дахиад эхнээс нь бичлэг явдаг. Ийм одоо үе байсан юм. Анхаараарай. Онгоц нээсэн шүү. Зураг авах гэж байна. Нар зүгээр үү? Доод гамбараас ихэлсэн шүү. Жүжигчин хүн бол зураг авч байгаа аппаратуудыг л ихсэн харж байгаа шүү дээ. Энэ аппаратууд бол бүгд одоо миний үед ажиллаж байсан, зураг авч байсан аппаратууд байна. Тэр одоо кино гаргаж исэн аппарат бол бас яг л миний үед энэ л аппаратуудыг одоо үүрэл, дүүрэл, ачаал тэгээ явж исэн да.
үзэгчд бид бүхэн бол киног үзээд зөвхөн тэр дэлгэцэн дээр гарч байгаа жүжигчин дүрээрүүл төсөөлдөг боловч энэхүү кино маань маш олон хүний тэ ууггүй хөдөлмөрөөр бүтдэг кино зураглаач, оператор, зургийн дарга, найруулагч, кино зохиолч гэх мэт бол маш олон хүний ур чадвараар бүтдэг байгаа. Кино хэрхэн бүтсэн талаар ажлын зураг, нүүр хувиргалт, натур дээр авж байгаа зураг, мөн камер тэ оператор энэ бүхний үйл хөдөлмөрийг бол эндээс бас та бүхэн харж мэдэж болох юм аа. Би өмнө нь энэ музейг үзэхээс өмнө кино болон тэгээд бас ингээд театр урлагийн ард нь ийм их ажил болдог, ер нь тай засгаад ингэж хүний хөдөлмөр ордог гэдгийг ер нь мэддэггүй байсан. Тэгээд энэ музейг үзснээрээ ер нь бол маш хүний хүч хөдөлмөр шингэж босдог бүтээл гард юм байна гэдгийг ойлгож мэдэж авлаа. За энэ макет хийдвэ шүү дээ. Та нар Ана хотон гэдэг кино үзчихсэн үү? Үзчихсэн. Сайхан гарсан тийм ээ? Кино урлагийн танхимын бас хүүхэд багчуудын бол үзэгчдийн сонирхлыг татдаг үзмөрүүдийн нэг болох энэ галдан бушхтын өргөөний макетн дээр хэдүүлээ ярьчихгээд байна. За энэ хүн макетыг маань 2012 онд зураач Бачаргал гэдэг хүн одоо хийж үүсгэсэн байдаг. За энэ ямар үүрэгтэйгээр энэ зүйлийг хийсэн бэ гэхээр Ана хотын кинонд энэ хүн макетыг ашиглан галдан бушхтын өргөөг эффект өгөн бодит мэт харагдуулахад ашиглаж байсан байдаг. Урлаг гэдэг өөрөө айгүй гайхамшигтай байна. Хамгийн таалагдсан тэр хүүгэлдийн булан байлаа. Тэрэн дээр болохоор нөгөө манай ангийнхан дүрд хуураад хүүгэлдээгээр тоглоод амар гоё хөвгөлтэй байсан. Art is the reflection of society. To a certain extent, it's possible to make conclusions about a society's nature by looking at its theater, art, and music. The Theater Museum is a place that preserves the early stages of Mongolian theater art, painting, opera, ballet, and movies. The Mongolian Theater Museum is open from Monday through Sunday. Tickets for children and students are 1,000 tugruk and 2,000 tugruk for adults, and 3,500 tugruks for the whole family.